За хог хэвлэлийн тухай хуулийг буцааж байгаа юм байна. За буцааж байгаа үндэслэл нь бол за энэ хуулийг ёсчлоогүй төрийн мэдээ сэтгүүлд нийтлэгдээгүй гэдэг үндэслэлийг хэлж явах шиг байна. Энэ хог хэвлэлийн тухай хуулийг өнгөрсөн парламентод оюун гэрэл нарын гишүүн нэлээд хөдөлмөр гаргаж гадаад татад бас судалгаа туршлага судалж энийг батлуулсан юм байна маа. Тэгэхээр нөх хог хэвлэлийн тухай хууль бол шаарлалтаа юу гэвэл одоо маш шаарлалтаа байгаа гэдгийг та бид бүгдээрээ мэдж байгаа. За энэ хуульд бол хог боловсруулах үйлдвэр байгуулах, за ард иргэдийн хогийг ангилж хайдаг, дадал хөвшил сургах гэд чухал заалт суусан байсан. За хамгийн гол заалт нь гэвэл энэ аюултай хог хаягдлын тухай зохицуултыг хийж өгсөн байсан. Хамгийн одоо наазахын жишээ гэх юм бол өнөөдөр баг хангаа дөрөгт 120 тонн аюултай хог хаягдал байж байгаа. Зориултаар нь хаяагүй зүгээр хайрцагт хийгээд гэлгур утаар бүтээгээд хуучин цэргийн ангийн ангарт байж байгаа. Бараг одоо хүмүүсийн амьдардаг ойр орчинд нь энэ аюултай хог хаягдал байгаа учраас мал орчих үе хүүхдүүд тийшээ очиад тоглочих үе гэдэг ард иргэд нь айдас үүдтэй төвшөөртэй амьдардаг. Энийг зохицуулах шаардлага байгаа юм. За түүнээс гадна энэ хуулиар бол ил задгай хог хаяхгүй байх. За хэрвээ хаялаа гэхэд заавал хашаалж хайсалж байх ийм залтыг тусгасан байсан. Энэ бол одоогийн нийгэмд тэр дундаа нийслэл хотод тулгамдсан асуудал бол мөнөөс мөн. Тийм учраас энэ хог хаягдлын тухай хуулийг би буцааж байгаа байгаль орчны байнгын хороо маш хурдан ажиллаж энэ чухал залтуудыг нь эвдлгүйгээр суулгаж буцааж оруулах шаардлагатай гэдэг ийм л одоо санал хэлэх гээ. Баярлалаа.